байна уу? Мэн. Аа сайн байна уу? Балдирмаа гэж хүмүүн үү? Мөн мэн. За сайн байна уу? Юу юм танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Яг одоо би тантай онлайн FM радиогоос холбогдож байна. Оо за баярлалаа. За мөн улсын бүртгэлийн ерөнхий газрын 81 жилийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Тий, Монгол улсынхаа хүн амыг бүртгэлжүүлж тийм ээ. Одоо бүгдийг нь одоо бүрэн бүтэн бичиг баримтаар одоо цаг тухай бүрд нь хангаж ажиллаж яадаг цаг наргүй бас энэ олон хүмүүс их одоо асуудлыг шийдэж яадаг ийм сайхан үүрэгт ажил хүлээсэн Балдирмаад баярын мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгэд энэхүү мэдчилгээг 81 жилийн ойн баярын мэндийг хүргэе гэж ТИТАН компани нийт хамт олны зүгээс танд зориулсан хүргэж байгаа. За баярлалаа. Нолсон бүтэл юм байгуулалт бас ажилласан ажилтнаа нийт хамт олондоо баярын мэнд хүргэе гэж. За тэглэг баха. Тэгэхээр танд зориулсан мэдчилгээ маань одоо гэрэлтэж амьдраараа одоо үргэлж өглөөний мандах нарны цацраг адил одоо ажил үйлсэн дандаа өөдөө дэше байх болтгоо үргэлж одоо хүн ардынхаа төлөө сэтгэл зүрхээ зориулж ажиллаж байгаа ажилтан дандаа амжилттай байх болтгой мөн биеийн эрүүл гэр бүлийн аз жаргалтай байх болтгой гэж энэ мэдчилгээг зориулж байна. За баярлалаа. Урагшлах амьдралд нь гэрэлгээгээ учрах бэрхшээлтэн зориг гэм санаа найрын сонсон бүхэн тань үргэлж бүтэж биелж байх үйлзээтийн эрүүлэг өргөн дэвшүүлээ. Харин одоо ТИТАН компани нийт хамт олны зүгээс тань зориулсан мэдчилгээг хамтдаа сонсөе. Утсаа барьж агаад хэсэг урмыг зарцуулаад энэ хүмүүс мэдчилгээг дуустална. Хүлээ аван сонсоор нэг дуу сонсоод иргээ дуусна. За. Баярлаа. Амьдрах хүн насанд нь зоолн гэж бүү байг. Ажиллах их үсэд нь амжилт бүтээлээр дүүрэн байг. Сурах их эрдэмд нь хязгаар гэж бүү байг. Хийсэн бүтээсэн зүйл нь өөрт нь алдар гавыг авчирч, хэлсэн ярьсан бүхэн үе үедээ сургаал болон мэддэж явах болтгой. Танд ажлын өндөр амжилтыг хүссэн өрөөё гэмэ. Энэхүү мэдчилгээг улсын бүртгэлийн ерөнхий газрын 81 жилийн ойн төгс баярын мэндийг хүргэе хэмэ. Балдирмаа зориулан ТИТАН компани нийт хамт олны зүгээс баримт мэдчилгээ дэвшүүлж байна. Хамтдаа нэгэн сайхан мэдчилгээг хүлээвэн сонслоо. Улсын бүртгэлийн ерхий газрын нийт 81 жилийн ой тохиолдуулан
Балдирмаатай зориулан ТИТАН компаний нийт хамт олны зүгээс баярын мэндчилгээг мөн нийт хамт олонд нь зориулан хүргэснийг бид бүхэн хамтдаа сонссон бол эргээд бас мэнчлэгийн хэдсэн энцгийн гол дүртэй албагч юм байна уу? За танд зориулагдсан гинтийн билег мэндчилгээ таалагдваа. Таалагдлаа, баярлалаа. За ТИТАН хамт олонд бас баярлалаа илэрхийлье. За хамтраад үргэлж баяртай хэлж шүү. За дэлгэх ахо тэгээд та бүгдийн ажил үйлс дандаа өдөө дэшээ дэвжин дэлгэрч байх болтугай сайн сайхныг хүсье. Баярын хадрыг сайхан нэмэлцгээгээрээ. За баярлалаа. Маш баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.